театр сайдас нэг масох гэсэн. Өнөөдөр бид нэр энэ ковид цар тахал ялангуяа хатуу хөл хорионы энэ үед яг нөгөө өөрөө өөртөө ажил олгоод бизнес эрхэлдэг хүмүүс, жижиг дунд бичил бизнес эрхэлж байгаа хүмүүс, өрхийн бизнес эрхлэгчтэй хүмүүст бол одоогийн байдлаар нэлээд хүндэрч эхэлж байна л да нөгөө хатуу хөл хорионы сунгаад байхаар. Тэгэхээр бид нар 2020 оны 4 сарын 23-наас эхлээд миний мэдхээрл хэд хэдэн нэг чухал хөнгөлтэй зөвлөлүүд авсан. Жишээлбэл Дэлхийн банкны олон улсын хөгжлийн ассоциацийн санхүүчлэлтэр онцгой байдлын үед хөдөлмөр эрхлэлтийг дэмжих гээд нийт 20 сая Монгол Улс Азийн дэд бүтцийн хөрөнгө оруулалтын банк хоорондын 20 оны 9 сарын 8-нд бас их хурлаар баталсан 100 сая Америк доллар нь бас нийгмийн хамгааллын хөтөлбөрөөр тэр дундаа бичил жижиг дунд үйлдвэрлэлийг хямралаас хамгаалах гэсэн зорилттой. За хамгийн сүүд бас энэ 12 сарын 3-нд баталсан Японы засгийн газрын 233 сая Америк долларын нэн хөнгөлтэй энэ зэйл бас энэ ковид цар тахлын үед яаралтай арга хэмжээ авах эдийн засгийн идэвхжүүлэх иргэдийн орлогыг хамгаалах гэд яг энэ өнөөдөр үнэхээр тусламж хүсээд үлдчихэд байгаа энэ хэсэгт маань бас гадаадын бидэнтэй хамтарч ажилладаг олон улсын санхүүгийн байгууллагууд гэсэн ингээд нэн хөнгөлтэй зэйлийг бас өгөх улсын төсөв дээр ч бас хөнгөлтүүд өгөх ийм ажлууд бол байгаад байгаа. Тэгэхээр эдгээр нар маань эхнээсээ хэрэгжиж эхэлж байна уу? Яг тэр зорилттой бүлэг бид нар хилээд байгаа нийгмийн даатгалын шимтгэл төлдөг бол энэ хамрагдах болцоотой гэдэг мөн ярьсан. Гэтэл нийгмийн даатгалын шимтгэлд бас хамрагдаж чаддгүй өөрөө өөртөө ажил олгоод байдаг тэр хуваараа хөдөлмөр эрхэлдэг 240-од мянган иргэний асуудлуудыг байгаад байгаа учраас бид энэ хатуу дэглэмийн үед ковид цар тахлын үед энэ хүмүүсээс энэ төрийн бодлогын гадна үлдээж бол болохгүй байгаа маа. Тэгэхээр энэ дээр ямархуй ажлууд яг хийгдэж байгаа вэ? Энэ хөнгөлтэй зээл тусламжийн эхний хэсэг нь ер нь орж ирсэн үү? Тэгээ яг судалгаа бодит тэр хүмүүс рүүгээ чиглэх ажил маань хийгдэж байна уу гэдэг дээр нэг хариулт авъя гэж бодож байна. Хоёр дахь зүйл нь ямар ч хэлсэн засгийн газрын хувьд энэ улсын онцгой комиссарч, улсын хурлын хувьд хүүхдийн 100 мянга сая энэ сайжруулсан шахмал төсний үнийг 50% бууруулсан. Энэ өөрөө бол үнэхээр бол бодит дэмжлэг боллоо. Би жишээ нь Чингэлтэй дүүргийн гэр хорооллын ихэнхэнд байдаг гэж сонгогдсон өчигдөр тойргоороо явж хахад иргэдийн хувьд энэ 50% төлж хөнгөрүүлсэн бол үнэхээр энэ уд үнэхээр бодит нэг гар дээр нь дэмжлэг боллоо гэж байна. Тэгэхээр бид нэр хүүхдүүдээ за яг гэр орол байдаг энэ иргэдэд ямар ч ясныг тодорхой хэмжээгээр дэм болсон ийм арга хэмжээ авлаа. Тэгвэл одоо энэ аж ахуйн нэгжүүд өөрсдөө хуваараа бизнес эрхэлдэг хүмүүс эднэрүүгээ чиглэлсэн арга хэмжээг нэн даруй авах хэрэгтэй болж байгаа юм. Тэгэхээр энэ бол засгийн газрын дараагийн шатны ажил байх гэж бид харж байна. Их хурлч гэсэн энэ ковидтой холбоотой тогтоолоо маш хурдан сунгаад ерөнхийлөгчийн хориг дотор орсон чухал саналуудаа тусгаад хэрэгжүүлээд явах болцоотой гэж би харж байгаа. Тэгээ энд хариулт авсны дараа тодруулъя гэж бодож байна. Баярлалаа. Дөрөв вакцин болохоор л гэсэн. За Хүрлбаатар сайд. За энэ чимэг гишүүний асуултанд хариулъя. За түрүүхэн одоо 10 тонгийн өмнө улсын хурлаар батлагдсан Азийн дэд бүтцийн хөрөнгө оруулалтын банкнаас 100 сая долларыг төсвийн дэмжлэг болгож одоо авах ажил байгаа. За энэ бол их хурл батлаад өгсөн. Бид нар холбогдох бүх хүч хөрөмтүүдийг одоо Азийн хөрөнгө дэд бүтцийн хөрөнгө оруулалтын банкд төргүүлсэн байгаа. Мөнгө нь бол орж ирээгүй байгаа гэдгийг би хэлье. За ихдээ ойрын хугацаанд авчих чиглэлээр авах чиглэлөөр мөнгө нь оруулж ирэх чиглэлээр бас ажиллаж байгаа гэдгийг хэлмээр байна. За Японы засгийн газраас бас 233 сая долларын одоо нэн хөнгөлтөө зээлийг бас төсвийн дэмжлэг болгож авахар одоо зээлийн гэрээг өчигдөр улсын хурлаар баталсан. За холбогдох бичгээрмтийг одоо хуулийн дагуу бүрдүүлээд бид нар одоо Японы талд хөргүүлэхээр ажиллаж байгаа. Тэгээ хөргүүлсэний дараа тодорхой хугацаас ордог. Тэгж байгаа тэр мөнгө нь бол орж ирнэ гэдгийг би бол энд онцолж хэлмээр байна. Ер нь цаашдаа дэлхийн нийтээр энэ коронавирустай үед энэ цар тахлын үед бизнесийг яаж явуулах вэ гэдэг энэ арга замлуу бол бүх ихэнх улс орнууд бол нэлээд анхаарал тавьж ажиллаж байгаа. Тэгэхээр бид нар эхлээд бол 13 салбарын үйл ажиллагааг зөвшөөрсөн байсан. Үүн дээрээ 5-ыг нэмсэн голдуу одоо үйлдвэрлэлийн үйл ажиллагааны салбаруудыг бол дэмжиж яасан. Одоо 19-р салбар нэг ямар салбар байх юм бэ? 20-р нь, 21-р нь, 22-р нь, 3-р нь тэр салбарууд дээр ямар одоо энэ коронавирусын халдварыг хүн авахгүй байх.
өөрөөсөө бусдад тараахгүй байх, бусад одоо хүмүүсүүдэд алдаахгүй байх, гаднаас вирус ороод ирэхгүй байх нөхцөлийг яаж хангаж ажиллах вэ гэдэг зүйлээр яриад, энэ бүх нөхцөлийг нь хангаад үйлдвэрлэл үйлчлэгийг бол одоо хэвийн явах ийм боломж руу одоо орж ажиллах чиглэлийг бол засгийн газар баримтлаж ажиллаж байгаа гэдгийг одоо сүүлийн одоо 12 өдрийн турш бид нар бас ярьж байгаа. Энэ чиглэлээр ажил хийгдээд нэмээд салбаруудаа нэмж хамрагдуулаад яваад байна. Ингэх юм бол коронавирусын цар тахлыг дотоод та хүмүүс энийг бол дотоод та алдахгүй байлгах ийм боломжуудыг л бид нар гаргаж ирж одоо гаргаж хангаж ажиллаж явах учиртай. Тэгэхгүй бол зөвхөн юм өгн, үнгүй юм тараана, өгнө гэдэг сэтгэлгээгээр энэ коронавирусыг бол бид нар бол явах боломжгүй гэдэг хэлмээр байна. Улсын төсөв бол өөрөө татвар төлөгчдийн мөнгөөр бүрддэг. Татвар төлөгчд коронавирусын цар тахлаас болоод тодорхой хэмжээний одоо хохирол амсаж байгаа бол улсын төсөв ялгаа байхгүй ийм хэмжээгээр орлого нь бас л үрдэхгүй байна. Адилхан бид нар тал талдаа нөхцөл байдалд одоо ороод явж байгаа гэдгийг бид нар сайн ойлгож хамгийн зөв арга замыг тэгсэн мөртлөө тооцоо судалгаатай цаана Монгол хүний эрүүл мэнд амь насыгаа ботсон, халдварыг тараахгүй байхаа ботсон, эдийн засгаа ботсон ийм шийдлүүдийг бид нар гаргаж явах нь зөвөө гэдэг зүйлийг би бол хэлмээр байна. Тэгээд оюун чим гишүүн хэлж байгаа зүйлүүдтэй санал нэг байна. За одоо дараа нь бол үгтэй шүү дээ, үг хэлнэ. За ган бүтгшүүний асуултанд хариулъя. Ямар асуулт вэ? 200 мянга ямар зорилт юм бэ? 81 импортын бараг. За ган бүтгшүүний асуултанд хариулъя. Цааны хэсэг хугацаанд юу хэлж байгааг нь ойлгомжгүй болчлоо. Улсын хурлын дэвэн тухайн 88-ийн 4-дөр бол Монгол улсын ерөнхийлөгчийн хориг болон байнгын орооны санал төгөлтэй холбоотой асуулт асуунг гэсэн мөн. Тэгээд яг үнтэй холбоотой асуултууд сая сүүлийн хоёр бол явсангүй. Тэгээд Ганбат гүшүүний асуултанд хариулахад ерөнхийлөгчийн хоригийн хоёр дахь заалтан дээр байгаа. Өөнийг бид нэр цэгийн газар ч хүртэл алтан бичээр өргүүлж исэн. Алтан бичээр хөрвүүлж байхдаа болон хориг дээр юу байгаа гэхээр 200 мянга болон 800 мянга гэж хуваасан байна. Ямар шалтгаантай гэхээр 200 мянга би түрүүн дорчонд гүшүүний асуултанд хариулахдаа бас хэлж ирсэн. Энд дэр юу гэсэн мөгөр Монгол бол үйлчлэгийн бас импортын хамааралтай эдийн засгтай дотоодын үйлдвэрлэлд ижлэх одоо хувь хэмжээ нь харамсалтай бусад улс орны жишээ аваад байгаа зарим улс орн шиг тийм өндөр бишээ. Тэгэхээр үүнтэй өөрийнх нь нөхцөл тохируулсан тодорхой хэмжээний шийдэл гаргах нь зөв баха. Тийм учраас бас түрүүн хэлж ирсэн маш олон улс орнууд энэ ковидыг дайландуулаад өөрсдийнхөө үндэсний үйлдвэрлэлийг одоо дэмжих үндэсний үйлдвэрлэлийг одоо хөнгөжүүлэх, үйл ажиллагааны нэвтрүүлэх байлгах, дампуурлаас сэргийлэх, ард иргэдийн ажилтай, орлоготой, цалинтай байгаад иргэд улсын төсөө санхүүжүүлэх гэзэрэг бодлого хийж хэрэгжүүлээд дотоод төлөвлөсөн одоо бараа материалын худалдаж авах тал руу илүү их төлөх ажиллаж ирсэн юм байна. Тэгээд түүнтэй холбоотой 800 мянган төгрөгийг зөвхөн дотоод төлөвлөсөн бараа материал одоо бүтээгдэхүүн худалдаж авах гэдэг заалт байгаа. Хүүхдийн үлгийн дотоод төлөвлөж бол хүүхдийн үлгийг худалдаж ав. Жишээ нь үлдсэн 200 мянга одоо бидний дотоодын үйлдвэрлэж чадахгүй байгаа бас олон одоо бараа материал байгаа тэрийг худалдаж авах юм зорилготой. Тэгээд түрүүн бас нэг юм дээр хариултгүй оцорсон, хариулт өгч чадаагүй оцорсон. Тэнд дээр төсөл хөрөнгө оруулалтаар нийтдээ хичнээн аж ахуй нэгжийг дэмжиж байгаа юм бэ? Одоо ингээд сая хурлын гүшүүд зөвхөн хөрөнгө оруулалт талд нь яриад байгаа. Ерөнхийлөгчийн хориг бол зардал тал дээр бас байгаа. Тэгэхээр төслийн хөрөнгө оруулалтаар хичнээн аж ахуй нэгжийг одоо дэмжиж байгаа юм бэ? Энэ магадгүй одоо зөвхөн тухайн одоо тендерийг авч байгаа, магадгүй тухайн ажлыг гүйцэтгэж байгаа 4-500 аж ахуй нэгжийн асуудал юм уу? Цаана бүртгэлтэй байгаа 97 мянган аж ахуй нэгжийг яах юм бэ? Энэ төслийн хөрөнгө оруулалт төслийн зардлыг тэгш хүртээмжтэй байлгах бодлого энэ улсын төслийн хөрөнгө оруулалтаар дамжих ёстой гэдгэл хориг шүү дээ. Тэгэхээр энэ хоригийг тийм учраас энэ хоригийг эргэж хараад боломж гэж хараад ингэсэн өвчин зовлонгоор ийм юмэр бол улс төрчлөлт хийх нь бол өнөөдөр хэнт ширэггүй. Ерөнхийдөө чинь тамийн газар чинь юм ийхгүй. Олон улсын байгууллагыг бас нэр дурдж муулж байгаа зүйл бас байхгүй. Ковакс хөтөлбөрийн тухай танилцуулсан. Ковакс хөтөлбөрт орсноо зээл хамрагдах эрх нэгдэж байгаа болохоос биш. Тухайн вакциныг хамгийн түрүүнд авах эрх биш шүү дээ. Энэ чинь 111 улс өнөөдрийн байдлаар миний хамгийн сүүлд онцлог бүртгэлтэй байна. Тэгэхээр энэ мэдл өнөөдөр бид нэр тодорхой шийдэл гаргаад хоригийг хүлээж аваасаа гэж үсэж байна.
Жохлон гишүүн үг хэлэхгүй асуулт уу? Өөр өөрөөс нь үү? За, болдын жохлон гишүүн.